Бид хүн энэ удаагийн дугаараараа студиэд нэгэн хүндтэй 3 зүчний бүрээн ирүүлдэг байгаа. Агуу зүйл гэдэг бол энгийн зүйлүүдийн нийлбэр байдаг. Агуу ялалт гэдэг бол та нарын энгийн жирийн ялалтууд тэр дотроо өөрийгөө ялж байгаа ялалтаас эхэлдэг. Хоёрхан цагийг чи магадгүй нэг англи хэлээр автахтаа ч юм уу яг хичээлийн хийгдээ зарцуулж чадах юм бол тэр бол чамд өөрт чинь маш том хөрөнгө оруулалт болж үлдэнэ л гэсэн. Эцэг эхчүүд үнэхээр би одоо хүүхдтэй би бас туслах хэрэгтэй байна гэдэг ойлгож байна. Сайн байцгаана уу өрхөн мөндөд үзэгчтэй. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Манай Global Rotaract Club болон Global Удирдагч Дээд Сургуулийн хамтран зохион байгуулж буй энэхүү нэвтрүүлгийн хамгийн анхны зочноор Daffodil сайн эмэгтэй клиникийн захирал мөн Монгол Hiking Club-ийн үүсгэн байгуулагч. Мөн Монголын Rotary хөдөлгөөнийг төлөөлж чадах нэгэн эрхэм ирсэн байгаа маа. Энэ хүн бол Лувсан Дорчийн Баяр Сайхан юм. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Сайхан намарч байна уу та? Сайхан намарч байна уу? Тэгэр бид бүхэн одоо хамгийн анхныхаа зочноор таныг урьж авчираад байгаа шалтгаан маань Rotary хөдөлгөөний талаар бидэнд маш дэлгэрэнгүй одоо тайлбарыг авах зорилготой байна. Тэгэхээр энэ талаар та бас бидэнд ярьж одоо яриагаа хэллээ. Rotary гэдэг маань үндсэндээ манай дэлхийн одоо хамгийн том үйлчлэгээний байгууллага гэж ойлгох хэрэгтэй. Дэлхий дээр сая 200 гаруй Rotary гишүүд байдаг. Дэлхийн орон болгонд Rotary клубүүдтэй. Тэгэхээр мэдээж одоо энэ олон дэлхийн улс орнуудын хоорондын хялгаатай, өөр үндэстэн, өөр шашин шүтлэгтэй одоо амьдрал ахуйч гэсэн өөр. Гэхдээ бүгдөрөнгөө нэгтгэжээд нэг л зүйл бол тухайн амьдарч байгаа орчиндөө нийгэмдээ тусдаа бусдад хэрэгтэй сайн сайхан зүйлсийг хийх, бүтээх зөвхөн тэр үйлчлэгээр л одоо нэгдэж нэгэн одоо том хамт олон гэр бүл гэж явдаг. Тэрийг Rotary гэж нэрлэдэг. Тэгээд хамгийн томоос гадна хамгийн одоо олон жил болсон 1905 онд анх байгуулагдсан байгууллага шүү дээ. 1905 он одоо 110 жил болсон болоод байна. Анх Чикагод Пол Харрис гэдэг эрхэм өөрийн 3 найзээ хамтаар Чикаго хотод United Building гэдэг одоо тэр цамхагын 711 тоо төрөнд 2 сарын 23-нд хамгийн анхны уулз тэгцсэн гэдгийг түүхэндээ болов. Тэгээд тэрнээс хойш 7 хоног болго ингээд биевнийхээ одоо офис дээр цуглаж уулзалдаж тий. Нөхөрлөл талаасаа тэгээд дараа нь бол нийгэмдээ юу хийв гэсэн одоо тэм сэдв санаачлаг гарч ирээд тэгээд хамгийн анхны хөтөлбөр маань одоо юу байдаг гэж Чикаго хотын одоо нийтийн ариун цэврийн газрыг төгжүүлэх. Тим хөтөлбөрөөр одоо Rotary хамгийн анх эхэлж исэн байдаг юм. Тэгээд тэрнээс чинь хойш болоо өнөхөр одоо олон судалгаа хийгдээд одоо тухайн нийгэмдээч байж болно, олон улсын төвшинч байж болно, хүмүүст ямар хэрэгтэй ажил хийж болохоор байна гэдэг чиглэлээр бол олон төсөл төрүүд хийгдсэн. Ердөө 1905 онд анхны клуб байгуулагдаад 10 жилийн дотор гэхэд бол одоо Америк нэгдсэн улсаар даяар олон клубтай болсон. За дахиад дээрээс нэг 5 жилийн дараа боёо ерөөсөө нэг 15-6 жилийн дараа гэхэд ерөөсөө дэлхийн улс орн 6 төвд одоо клубүүд бий болоод ингээд маш хурдтай одоо өргөжин тэлсэн ийм байгууллага л да. Тэгээд хамгийн гол нь бол сайн дурын хинч гишүүн байж болно. Ямар нэгэн одоо улс төр, нам, шашны одоо хамаарл бол энд бол хамаагүй. Тэ хинч ямар ч өөрийн үзэл бодолтой байж болно. Зөвхөн гарцаагүй зөвхөн нийгэмдээ тусдаа зүйл хий гэсэн сэтгэлээр л одоо нэгдэж хамтарч сайн сайхан одоо үс бүтээдэг ийм л байгууллага. Тэр Монгол улсад маань одоо Rotary байгуулагдаад 20 жилийн нэгэнтээ үтсэн байна. Тэгэхээр зэрэг энэ 20 жилийн хугацаанд одоо манай Rotary-чууд одоо манай Монголд одоо ямар мундаг төслүүдийг гэхдээ бүгдийн одоо дуртат бол үнэхээр дуусахгүй тийм болохоор зэрэг та чухал мундаг гэснээсээ тодорхой хэмжээнд яриад яагаад энэ Rotary одоо Rotary руу та өөрөө бас орхолсон талаараа бидэнд сонирхуулаач. Сайн сайхан зүйл бүтээхэд бол хүн ганцаараа бол бас хэцүү тийм ээ. Хамтаараа хамт олноороо олоолаа явж иж одоо альваад тэр зүйлийг бүтээхэд бол илүү үр дүн өгдөг. За Монголд үнэхээр одоо Rotary хөтөлгөөн гэж үүсээд бол 20 жил болчлоо.
хамгийн анх Улаанбаатар Rotary Club гэж үүсэж ирсэн. Гэхдээ англи хэлээр ярьдаг. Дараа нь хоёр дахь нь одоо Хүрээ Rotary Club гэдэг монгол хэлээр ярьдаг. Клубуд ямар хэлээр ярьдгаар тэгэж англигддаг. Тэгээд тэрнээс хойш монгол хэлээр ярьдаг олон клуб гарч ирсэн. Өнөөдрийн байдлаар бол ингээ 13 14 клубтай болчоод байж байна. За зөвхөн Rotary Club биш, Rotary Club маань өөрөө бас доороо Rotaract Clubтэй байдаг. Ерөн клуб болгон өөрөө Rotaract Clubтэй. Бас нэг биш хэд хэдэн Rotaract Clubуд байж болдог. За мөн Interact Clubуд гэж бас би бүр 10 жилийн хүмүүсийг хамаар болдог. Rotaract Club нь бол одоо оюутан залуучуудаа хамаар болсон багш шигтэй. Ингээд ийм шатарсан маягаар одоо одоо хүүхэд залуу наснаас нь эхлээд одоо зөвхөн өөрийн төлөө биш, бусдын төлөө, нийгмийнхэн төлөө тодорхой хэмжээний одоо сайн сайхан үйлст хамрагдаж, тэрэнд өөрийнхөө цаг цагийг зарцуулж, тийм хүмүүжлэлээр л одоо хүмүүжиж, тэгээд дараа нь одоо нас бий гүйцсэн одоо ажилт төрөлтөд том хүн болсон ч гэсэн бас өргөлж тогтмол өөрийнхөө цаг хугацаанаас тодорхой хэмжээг нийгэмдээ хүмүүст тантсан тийм тустай боёнтай зүйлд зарцуулж яадаг одоо ийм хэвшил уламжлалыг одоо өргөжлүүлдэг онцлогтой. За хөтөлбөрүүдийн хувьд бол үнэхээр олон хөтөлбөр хийгдсэн. Тэгээд чиглэлүүд байдгийн тодорхой. Боловсролын чиглэлээр хийдэг олон хөтөлбөрүүд бий. Эрүүл мэндийн чиглэлээр, эрүүл мэнд дотроо бүр их нэран эрүүл мэндийг хамгаалах чиглэлээр, байгаль хамгаалах чиглэлээр гэдэг. Ингээд эдийн засгийн одоо бас байдлыг дэвшүүлэх чиглэлээр ингээд тодорхой тодорхой авеню гэж одоо бид нар өөрсдөө ярьдаг. Энэ чиглэлээр бол одоо олон хөтөлбөр хэрэгжүүлсэн. Өвн дотроос хамтарсан том төслүүд ганц хэрэг дуртахад бол Keep Mongolia Green гэд Монголд одоо ногоон бүс байгуулах боёо одоо хөдөө орон нутагт за Өмнө Говь аймагт тэгээд тийш олон аймагуудад бол мод тарих их хэмжээний одоо мод тарих зөүлгжүүлэх тийм хөтөлбөр бол олон жил маш хурдтай явагдсан байдаг. За эрүүл мэндийн чиглэлд бол их олон юм хэрэгжүүлсэн. Тэгээд яг нат би өөрөө бас удирдахчаас нэгэн хөтөлбөр бол амьдралын талаа ингэж хөтөлбөр байдаг. 10 жил хэрэгжээд ингээд өндөрлсөн байгаа. Тэр маань бол Монгол улсын хэмжээнд 21 аймгийг хамруулад одоо хавдраас өрсөн сэргийлэх буюу эмгтээчүүд хавдраас өрсөн сэргийлэх, эртүүд нь илрүүлэх, тэгээ илрүүлсэн хүмүүсээ одоо бас эмчлэх ингээд юм цогц юм нарийн мэрэгчлийн үйлчлэгээ ингээд өндөрлбөргүй иргэдтэй хийдэг ийм хөтөлбөр бол 21 аймгаар явж 10 жилийн турш хийгдсэн байгаа. Тэгээд амжилттай бол өндөрлсөн байх шатаа. Ингээ яриад байвал их олон хөтөлбөр байл дээ тэр нь. Анх манай Хүрээ Rotary Club дөнгөж байгуулагдаж байхдаа бас албан ёсны гэрчлэгээ авдаг олон улсын Rotary-гаас тэр гэрчлэгээ харах авч амжаагүй байсан. Одоо дөнгөж байгуулагдаж байх үедээ намайг зочин guest speaker буюу одоо зочноор үсэ. Тэгээд надад хэлсэн баяр сайхан чи та нэг эрүүл мэндийн талаар Монголын эрүүл мэндийн байдлын талаар нэг 30 минут яриа гэдгээр 20 минут ч гэлөө тэгээд би заа гэдэгтсэн. Тэгээд тэгэхэд орой уулздаг байсан манай клуб их олон хүнтэй 40 хэдэн хүнтэй дандаа л Монголын нэртэй алдартай том том их хурлын гишүүдээс ахвалал тийм хүмүүс байсан. Биш. Тэгээ ирээд за та ярина уу гэсэн тэгээд 20 30 минут биш баргаж бүтэн 2 цаг ярьсан санагддгийг. Тэгээ ерөөсө юм асуугаал маш итгэвтэй юм асуугаал би ерөөсө анхудаа өөрөө тийм байдалд орж ирсэн. Тэр үнэхээр нийгмийн талаар үнэхээр юм мэдээг сонирхсан. Тэгээд юу хийж болох вэ? Ямар юм хийж болмоор байна гэж маш сонирхсан. Үн сэтгэлээсээ тэгж нэгдсэн тийм хүмүүс байсан. Тэгээд бүтэн 2 цаг хэртээ дээр эрүүл мэндийн асуудлын талаар ярилцаад тэгээд тухайн одоо клубыг үүсгэн байгуулж байгаа манай одоо үүсгэн байгуулагч ерөнхийлөгч маань баяр сайхан амжилт тавал ерөөсөөр Rotary гишүүн байх хэрэгтэй хүн байна. Манай клубд одоо ингээд гишүүн болоод бидний игнэнд нэгдэн үү гэснээр одоо би анх одоо Rotary клуб гишүүн болсон. Тэр маань одоо ингээ 2001 он гэсэн үг л дээ. Одоо ингээ 14 жил Rotary гишүүн. Дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн боловсролыг эзэмшихийг хүсэж байна уу? Бид та бүхнийг мэдлэг цэвэрлэсэн эдийн засгийг бүтээж, инженерийн боловсрал дээр тулгуурлан хөгжсөн оронд орж байна. Энэ бол Тайван. Жил бүр Тайванд 100 мянган гаруй гадаад оюутнууд суралцаар ирдэг. Олон төрлийн тэтгэлэг хөтөлбөрүүд,
бас хэлний орчинд суралцах боломж. Англи хэлээр хичээлээ 30-100% сонгон суралцах боломжтой. Үн төлбөргүй хятад хэлний бэлтгэл тав. Хичээлээс гадуур олон төрлийн сонирхолтой клуб бүдүүд хамрагдаж, олон орны найз нартай болдог. Нөхөрсөг ард түмэн, багш, ангийн найз нар байнга анхаарал тавьж туслахад бэлэн байдаг. Хямд зардлаар чанартай боловсрол эзэмших Тайваны сургалтын төлбөр, амжиргааны зардал харьцангуй хямд. Таны хайсан газар Тайван орон хүн байна гэдэгт бид итгэлтэй байна. Манай хаяг Монгол дахь Тайваны боловсролын төв. Удаас 99-16-62-89-90-50-6. 99-10-68-58. Дэлхийн боловсролыг Тайван. Уламжлалт аргаар савнд нь бүрсэн миний Монголын элгэн тараг. Агуу зүйл гэдэг бол энгийн зүйлүүдийн нийлбэр байдаг. Агуу ялалт гэдэг бол та нарын энгийн жирийн ялалтууд тэр дотроо өөрийгөө ялж байгаа ялалтаас эхэлдэг. Хоёрхан цагийг чи магадгүй нэг англи хэлээр давтахтаа ч юм уу яг хичээлийн хийгдээ зарцуулчих чадах юм бол тэр бол чамд өөрт чинь маш том хөрөнгө оруулах үйлдэл гэсэн. Хичээх үү гэхээр би одоо хүүхдтэй би бас туслах хэстэн байна гэдэг ойлгож байна. Та бол одоо эмч хүн. Тэгээд эмч хүн бол нэг юм дугаас өвлөсөн үүргэн одоо өөрөөсөө тавж бусдад үйлчлэгээд манай ротригийн өрөөтэй бас зөвцдгийм болов гэж би бодлоо. Та 8 настай байхасаа би мэт заслын эмч болноо гэд ярьдаг байсан гэж би сонссон. Тэгэр та одоо яагаад эмч гэдэг бас мэрэгжлийг сонгочихов? Тэгээд энэ чиглэлээр одоо таны одоо Орсын албаны улсад та сурсан тийм ээ? Тэр зэрэг энэ талаараа бас бид нарт гадаад сурсан түүхээсээ. Сонирхолтой яагаад гэвэл манай одоо үзэгчд манд бүгд тэ ойтнод байгаа. Манай аав өөр эмч хүн тийм ээ? Эх хөр хэмгтээчүүдийн эмчхэн насаараа л одоо зөвлөх эмчээр Арханга аймагт ажилласан тийм хүн байдаг. Тэгээд намайг баг бахад л одоо миний нэг 8 настай ч биш бүрөөсөө нэг ой хүрээгүй нэг зург байдгийг цагаан халаад өмсүүлээд цагаан малгай өмсүүлээд ингээд куклэрүүлээ чагнуур зөвлөгцсөн. Тэгээд зургийг авцсан. Тэгээд одоо одооний өнцгөөс харах юм бол тэр бол гэр бүлийн хүчрхийлч юм шиг байна тий. Юугаач мэдхгүй ойч дөнгөж ойч хүрээгүй хүүхдийг одоо тэг халуут болоод өмсүүлээ дэмжүүлэх гээд бүх юм шийдсэн байдаг. Асуухчгүй тий тэр хүний хүнээс тэгээ та ямар хүн болох вэ гэж асуухчгүй тэгээд тийм байдаг. Тэгээ яваршласан тэгээл ховд тавлангаараа тэгээд их цэхи заасан хүмүүчлэр гэр орныхаа одоо уламжлалыг өргөжлүүлээд би эмчхэн болсон. Тэгээ яг л эцгийнхээ их хөрх эмгтээчүүдийн чиглэлээр сурсан. Москвагийн ангах ухааны академи, Сеченүүр эмч академийн сургуульд яваад тэгээ тэрийгээ төгсөж ирээд тэгээд яг тэр чиглэлээр ажиллаад ерөнхийд эмгтээчүүдэд хавдрын эмч болоод тэгээд хавдар судлалын төвдөө эмчээр ажиллаад тэгээд одоо яг тэр чиглэлээр л өргөжлүүлээд ажиллаж байгаа л да тийм. Их юм өгдөг л доо ер нь хүн өөрийнхөө төрөлх гэрээс одоо хол ялангуяа хүний нутагт ингээд очиход бол мэдээж янз бүрийн бэрхшээл гаргалгүй яах вэ. Тэгэхээр тэр бол хүнийг маш их зүйл сургадаг. Их олон зүйл сургадгаас би нэг зүйлийг их нэлээ онцолж хэлэхэд бол эх орноо хайрлах сэтгэл, эх орныхоо төлөө сайн сайхан юм хийх юмсан гэдэг тэр сэтгэл эрмэлзэл бол ер нь гадаадад олон жил сурж байгаа, амьдарч байгаа тэр оюутан залуучууд ер нь тэр хүмүүст бол ер нь нэлээд бас арай өөр төвшөнд байдаг юм болов уу гэж би ойлгохдаг юм. Нэгэнт хүмүүст тусалж ийн энэ бол маш сайхан кафег мэдэрдэг байх гэж бодож байна. Тэгээд бас одоо өөрийнхөө хоббигоор бол маш тууштай хичээлдэг. Одоо нэлээд амжилтанд хүрсэн гэж сонссон. Энэ талаар бол та өөрөө ярьсан нь үзэгт байх гэж бодож байна. Аа. Хүн болгох хобби тал да тийм ээ. Тэгээд хүн өөрийнхөө хоббиндээ хэр их цаг зав гаргах уу, хэр их бас тэрэндээ тэмүүлэл сэтгэл зүрхээ оруулах уу гэдгээс л тэгэл тодорхой хэмжээний амжилтанд төрдөг байхаа. Сүүлийн үед бол ер нь сүүлийн 10 жил бол би уулаар ер нь их сонирхсон. Ууланд алхах, явах, англиар хайкинг гэдэг тэгээд үндсэндээ тогтмол 7 хоног болгон ууланд явдаг байя. Бүтэн сайн болгон ууланд тасрахгүй, өнчихгүй, тасрахгүй одоо ингэж явдаг. Монгол хайкинг клуб гэдэг одоо 9 жилийн өмнө байгуулсан байдгийн. Тэрнээс хойш одоо ингээ 9 жилийн хугацаанд бол ер нь их явсан. Тэгээд уулаар явах тосом нэг хүний зориг улам дээшээ яваад байдаг. Угаасаа хүний бас тийм онцлог чанар. Тэгээ өндөр уулын нэг өндөр уулын орой дээр гарах, дахиад нэг өндөр уулын орой дээр гарах ингэж явсаар байгаад
яг нэг мэтгэлд бол дэлхийн хамгийн өндөр бол орой дээр гарсан Эверест тийм Хималайн Хималайн орond байдаг дэлхийн хамгийн өндөр бол 8848 метр өндөр бол байдаг тэр бол орой дээр гарч үүнээс дэш газаргүй гэдэг ганц мөрөөдлөө үгээ хэлэх мөрөөдөлтэй байсан хоббитой мөрөөдөлтэй байсан тэрийг өөртөө бол сэтгэл хангалуун байдаг тийм тэрийг бол миний одоо яг өнөрхөн цаг цаваа гаргадаг хобби гэж хэлж болно та яхаа заавал яг уулын айл авралтыг одоо уулын айллыг одоо сонгосон юм бэ? А бүр эхлээсээ бол энэ бас ийм албатай юм аа. Нөгөө бас нэг тодорхой хасан телевизд би нэг эрүүл мэндийн нэвтрүүлэг хөтлөж байлаа. Тэг янз бүрээр зочдтой уулзсан, эмч нартай уулзсан, сайхан ингээл ярилцсан. Тэгэхээр ямар сэдвээр ярьсан хамгийн сүүлд тодорхой нэг өвчнөөс урьсан сэргийлэхэд яах вэ гэдэг асуулт заавал тавьдаг, тэ? Тэгэхээр нөгөө зочд маа нэг л юм хэлдэг. Юу вэ? Хөдөлгөөн. За, баярлалаа. Тэг хөдөлгөөн, эрүүл агаар Вен тавир гэдэг яг ерөөсө хүн болгон тийм л юм ярьдаг. Тэгээд одоо алин болгон хүнд хөдөл хөдөл гэж хэлэх өөрөө хөдлөе тийм ээ. Өөрөөсөө эхлэе гэдэг. Тэгээд ууланд алхаж эхэлсэн хамгийн анх. Тэгэл өөрөө алхаж эхлэе дараа нь бас бустайгаа дагуулж алхая гэдэг тийм ээ. Найз нөхдөд дагуулж алхаад за дараа нь өөр ингээд тогтмол ингээд олон танихгүй бусад хүмүүсийг хамруулдаг юм клуб болохыг гэдэг ингээд клуб болгоод тийм ээ. Тэгээд зөвхөн ярих биш бас нэг үлгэрлийн үлгэр жишээ үзүүлэх гэсэн үднэсээ явсаар байгаа л энэ маань өөрөө оргилоос оргилоо төтөлсөөр байгаа л тэгэл тийм амжилтанд л хүрсэн л дээ ерөнхий төөх болов те тэгэхээр ин яг нэг талаас нөгөө л бас эмч хүний мэрэгчл нөгөө талаас нь бас олон нийтэд харьцаж тэр телевизээр нэвтрүүлэг хөтлчөөс явдал маань ч бас нөлөөлсөн баах тэгээд яг ууланд алхаж аялж явахт бол хүнд бол үнэхээр маш эрг өөрчлөгдөг тийм э тэр бүгдээ өөрөө ингээд өөрийн биеэ мэдрээд эхлэхээр бол тэгээд амдэрлийн нэгэн салшгүй юм болтго л доо. Тэгэхээр уулыг ойлгоход ингээд ингэж ойлгуул их амар. За та нараас Гонконгод очсон яг явандаач бас Гонконгод очиод хамгийн өндөр барилга тэр дэлхийн дөрөвд өндөр барилга дурын Sky Zoo гэж юм барилга байгаа Гонконгт нэг монголчууд Гонконг их явдаг штэ. Энийн өндөр нь 490 метр байхгүй юу? Тэгээ яг доор нь очиод бид нар ингээд дээшээ харчихад бүү тэнгэр багнцсан ерөөс өд нөгөөд харагдахгүй тийм өндөр байсан шүү дээ 400. За тэгвэл энэ байшин яг энэ авирсан Амадаплан мол уултайгаа ингээд яг авирлтынхаа бейс кемп төр энэ байшин одоо энэ байшин хажууданд тавиад яг авирлт эхэлдэг үндсэн отог дээр ингээд тавих юм бол үндсэн отог тэр 4570 метр байх юм бол ингээд дөрв дахин өндөрлж яж тэгж нэг орой руугаа дөхөж очиж байгаа зү. А энэ маань 6800 туул шүү дээ. Тэгэхээр Эверест чинь одоо бүр 8800 туул тий. Тэгэхээр ер нь уул гэдэг чинь ямар том агуу юм байдг юм бэ ерөөсөө. Хүний гараар бүтсэн гайхамшигыг байгалийн бүтээсэн гайхамшигтай харьцуулж яаж ингэж ойлгож яах шээ тий. Энэ бол миний авирсан авирлтын зам байх шээ тий. Тэг 1 дугаар отог, 2 дугаар отог, 3 дугаар отог бол хийгээгүй. 3 дугаар отог хийхэд тэнцээ их олон хүн амнасаа алдчихсан. Тэр дээдлийн тэр цас байнг нурж яадаг, цас мас нурж яадаг учраас 3 дугаар отог хийх хэрэгтэй рисктэй. Тэгээд талбайч байгаагүй. За энэ 1 дугаар отог, саяны зурган дээрээс 1 дугаар отогийн доотлох нь миний майхаар харагдаж байна. 5900 м өндөр дээр энэ дандаа нөгөө миний өөрийн авсан зургнууд байгаа. Гар утсаар авчихсан тэнь бүх зургнуудыг. Nokia гэдэг гар утсаар. 19 цагт яг 12 оны 5 сарын 18-ны 19 цагт авралт эхэлсэн байдгийг. Үндсэн байдал бол одоо яг л ийм. Одоо биднийг явсны дараа бол тусгай одоо баг гарч ирээд одоо энэ бүх хогмог бүх юмыг бас цоглуулад тэгээ цэвэрлдэг жил болгон тийм цэвэрлдэг баг шат. Ерөнхий бодиттой тал бол яг нэг иймэрхүүл байдгийн. 7900 м өндөр дээр бол маш хүчтэй салхитай. Энэ байна. Одоо яг тэр нэмэлт хүчил төрсөлж авирдаг яг тэр балкны гэдэг газар энэ Эверест руу авирч яхад. За шүн маш хүтэн. Ерөөсөө яг осгож хөлдөхийн даваан дарлаасан. Тэгээ би ч нөгөө эмч хүн уучраас гараа хөлдөхөнт бол байнгын юм хөдөлгөөнтөө. Яг хоо бас сонголттой. Нөгөө баруун гараа илүү хөдөлгөн сонголттой. Тэгэхээр хэрэв хөдлөхгүй л яг хөлдөхөд яг нөгөө мэдрэлгүй болдог. Маш хүйтэн уучраас. Нэгдүгээр тийх хүйтэн, хоёрдугаар та нөгөө хүчил төрөгчгүй уучраас хүн ингээд маш их таардаг байхгүй. Хүчил төрөгч орчинд байхгүй. Тэгээ ашгүй нар мандаад эхлээ сар гараад ирсэн. Дараа нь араас нар ингээд их ойрхон ирэх сонин маш ойрхон гараад нар мандал тэгэл за нэг этгэл найдвар орж ирсэн. Монгол ноолор бэлээ. Энэ барууныхан бол зөвөр нөгөө мэрэгжлийн бэлээтэй гэвэл дотор нь монгол ноолорын бэрэл тэгээс энэ бас амьд орж байгаа шүү дээ. Тэгэл зөвөр ингээд амнаас боёо маскнаас гарч байгаа ус чинь ингээд шууд мөс болдог. Ингээд унахтаа л мөс болчихдөг. Тим хөтөн байдаг.
Тэр хасагчаар бол ер нь байгаа. Тэгэл хасагчаараас ер нь арилцгаал хасагчаар тэгэл хүчтэй салхитай. Тэгээ иймэрхүү орчинд бол зөвхөн кемпт 4-өөсөө дээш ингээд 10 хэдэн цаг авирлтын дараа нөшөө буух хэрэгтэй. Бүр доошо буух хэрэгтэй гэхэлэр том болоод бол ямар эрсдэлтэй нь бол харагддаг. Энэ зургийг ахуулахад би уг нь мөрөөдөл бол ингээд далбаага барайдах гоё ахуулах мөрөөдөлтэй байсан. Тэгээд чатаагүй яасан байх вэ? Ингээд барьчвал хийсч юм шүү, маш салхитай юм чинь. Тэ ер нь зөвлөлтөө хэрэг би далбаага гаргаад барихыг хичээсэн бол би шууд гэртээ харчих байсан байх. Тэ шууд л үлээгдэл. Тэ шууд л хойш Улаанбаатар руу нисэхсэн байх. Ер нь тийм их хүчтэй салхитай. Одоо миний тэр хажуудлын худрагны хажуудлын харин бол хүн дэрмээ юм байдгийн шүү. Тэгэхээр тэр бүр ингээд хажууд шиг ингээд бүр ингээд ингэцсэн байгаа шүү тэ. Бүр маш их хүчтэй. Ингээд босох гэж биестэ маш их хүч зарцуулсан. Дээр нь гараад багаж 20 минут эртээ суудсууж байгаад тэгээд тэ нэг хүчээ гаргаж иж ингэж босож энэ зургийг ахуулаад тэгээд яг хоо энэ зургандаа бол би хайртай яг гэвэл Эверестээ ирээд төр олон хүн гарсан л та гэхдээ яг ингэж зураг ахуулсан юм багаж байдгүй юм шиг байлаа шүү дээ. Миний нөгөө брэнд зураг л гэж үзэж байна л да. За энэ манай баг. За энэ миний би одоо доошо буух гэж байна. За цогцлмаа гэж. За манай цавин даш. Ингээд Монголын 3, Норвегийн 1, Канадын 1. Тэгээ шерпа нартайгаа цог ингээд доошо буух өмөрхөн байх шатаа. Эверест гэж юм гайхамшигтай болоод гэмээ. Агуу зүйл гэдэг бол энгийн зүйлүүдийн нэгтэр байдаг. Агуу ялалт гэдэг бол та нарын энгийн жирийн ялалтууд тэр дотроо өөрийгөө ялж байгаа ялалтаас эхэлдэг. Хоёрхан цагийг чи магадгүй нэг англи хэлээр давтахтаа ч юм уу яг хичээлийн хийгдээ зарцуулчих чадах юм бол тэр бол чамд өөрт чинь маш том хөрөнгө оруулах болж үлдлээ гэсэн. Эцэг эхчүүд үнэхээр би одоо хүүхдтэй би бас туслах хэрэгтэй байна гэдэг ойлгож байна. Дэлхийд хүлийн зөвшөөрөгдсөн боловсролыг эзэмшихийг хүсэж байна уу? Бид та бүхнийг мэдлэг зөвлөсөн эдийн засгийг бүтээж, инженерийн боловсрал дээр тулгуурлан хөгжсөн орон дээр жив. Энэ бол Тайван. Жил бүр Тайванд 100 мянган гаруй гадаад оюутнууд суралцаар явдаг. Олон төрлийн тэтгэлэг хөтөлбөрүүд, хос хэлний орчинд суралцах боломж, англи хэлээр хичээлээ 30-100% сонгон суралцах боломжтой. Үн төлбөргүй хятад хэлний бэлтгэл тав. Хичээлээс гадуур олон төрлийн сонирхолтой клубүүдэд хамрагдаж, олон орны найз нартай болдог. Нөхөрсөг ард түмэн багш ангийн найз нар байнга анхаарал тавьж туслахад бэлэн байдаг. Хямд зарлаар чанартай боловсрол эзэмших Тайваны сургалтын төлбөр, амжиргааны зарл харьцангуй хямд. Таны хайсан газар Тайван орон хүн байна гэдэгт бид итгэлтэй байна. Манай хаяг: Монгол дахь Тайваны боловсролын төв. Утас: 991-16-62 89-90-50 тэг зураг: 991-10-68-58. Дэлхийн боловсролыг Тайван. Уламжлалт аргаар саванд нь бүрсэн миний Монголын элгэн тараг. Хэр Баярцахан хэмээх энэ хөрхөн маань одоо бүх зүйл нь магадгүй бусдын сайн сайхны төлөө байгаа юм шиг санагдлаа. Ягаад гэвэл хичнээн өөрийнхөө хобби болгоод энэ зүйл нь хобби болсон ч гэсэндээ энэ нь бол бусдыг одоо бусдад зүгээр яриад суух биш, бусдад үлгэрлэж дуурайл болохын тулд энэ зүйлийг хийж эхэлсэн. Ингээд манай залуучуудын маань зүгээс бас асууж тодруулах зүйл байл асуугаад яриагаа авс цаашаа өргөлдлөө. За таны хувьд сая маш гайхан багтмагтм сайхан зүйлсүүдийг нэлээрлээ. Тэгээд ийм өндөр сайхан уулын оргил дээр гарсан хувьд хамгийн хэцүү үе тань идэд байсан бэ гэж би асууж нэлээм бодож илаа. Эхлээ сайн хэлж гүшиг болоо. Гэтэл энэ хэцүү үеийг тулгарах та өөртөө ямар үгийг хэлж, ямар урам зориг өгч тээшээ явж исэн бэ? Тэгээд магадгүй үнийг даван туулсан болохоор энэ их амжилтанд хүрсэн байлгүй. Тэгээд амжилтанд хүрсэн тэр их мэдрэмжээсээ хуваалцаач. За баярлаа. Сайхан асуулт байна. Тэгээд уулын өндрийн уулын спорт авиралт гэдэг маань их онцлог. А юуг нь онцлог вэ гэдгээр үзэгч байхгүй, хөгжинд дэмжигч байхгүй. Үндсэндээ л одоо яг тэр хүйтэн хүчтэй салхитай тэр байгалийн хүнд нөхцөлтэй л одоо тэмцэж байна гэсэн үг шүү дээ. Тэгээд нэг талаас байгальтай тэмцээд байна, нөгөө талаас өөрөө өөртөө тэмцэнэ гэсэн үг.
тодорхой хэмжээгээр өөрийгөө ялан дийлэх, өөрийгөө удирдах одоо тэмэл тэмцэл явж байгаа гэсэн үг. Тэгээд хүнд хэцүү үе бол мэдээж олон тохиолдоно. Ялангуяа юм 8000 та уулт бол ер нь олон тохиолдоно. За, жоохон хэтрүүлэгтэй санагдаж магадгүй ингээдтэй бүр амандах ингээд шүлсээ нөлөмх чадлагүй болоод ингээд санагдаж одоо тийм хүч тэнхээгүй болтлоо бас тэгж хүртэл ядардаг. Эверестэд авирчахад бол авирхад бол би зөвхөн Эверест бол би 12 кг одоо жин хасаж турдсан байсан. Эхлээс чи ямар их хүч тэнхээ өнөөс гардаг вэ? Хүн ямар их хүч чадал өрөөсөө дайчилдаг вэ гэдгийг ойлгож байгаа. Би ямар ч өндөр улаан өрөө дээр гарахтаа заавал Монгол улсын иргэний паспорттай гарч гадаад паспорттай гардаг. Хоёр охиныхаа зургийг дотор нийцсэн. Тэгээ ямар ч улаан өрөө дээр гарсан тэрийг ингэж зургийг ахуулдаг байхгүй тий. Яг тийм уламжлалтай гөр хамгийн анх хүдний өрөө гарснаас хойш. Тэгээд би Монгол хүн, Монгол улсын иргэн, би чадах ёстой гэж мэдээж өөрийгөө хэлнэ. Би шантарч болохгүй, буужигж болохгүй гэж хэлнэ. Тэгвэл нэг зүйл бодогдчих ёо гэвэл өнөөдөр би Монгол улсын иргэн, Монгол хүнээрээ бахархаад ингээд сайхан явж байхын төлөө бидний эцэг өвгд, өвгд тий? Өвг дээдс маань ямар их зовж, шаналж амнасаа алдаж, тий? Одоо ёстой үнэхээр цусаа урсгаж, амнасаа алдаж, тамлуулж ямар хүнд бэрхшээлэг туулсан бэ гэж бодоход чиний наад чи юу ч биштэй гэж боддог байхгүй юу? Наа чи юу ч биш. Нүгэ босоод яваач гэдэг. Тэгэхээр өөрөөхөө хүч орж ирдэг. Тэ? Одоо тэр их эцэг өвгдийнхэн дээр энэ Монгол гэдэг улсын төлөө урсгасан цусыг бодохлоор бол миний тэр тань чи ядар зовж байгаа бол ер нь юу ч биш санагддаг. Тэгэл өргөжлүүлэл авирддаг шүү дээ. Тэ? Яг хоо энийг бол яг ийм нөхцөлд орсон хүн л ойлгох байх л да. Тэ? Гэр бүл яа одоо аав ээжээрт нөгөө нэг халаа төсөөллөд байж үзсэн гэсэн шүү дээ. Тэгээд таны яг өөрөө чинь хүсэл мөрөөдөл яг юу байсан бэ? Та нар бол одоо их гоё сайхан надад бол их гоё сонголттой сайхан тийм үе тийг санагч ин л та одоо би тийм хүн болно гэж тэрэндээ тэмүүлэл надад хэрнээ тийм сонголт өгөөгүй шүү дээ. Тэгээд ерөөсөл төрөхөд л юм ч хүн болно гэсэн байсан. Тэгэл ерөөсөө ямар нэгэн сонголт ерөөсөө тийм боломж надад өгөөгүй. Тэгэл төрөлтөө эмч хүн болно гэсэн би тэгэл эмч хүн болох ёстой юм байна гэлээ сар багаас л ер нь эмч хүн болох ёстой л гэж би өөргөө бүр хар багаас л гэж ерөөсөө одоо нүгээр хэлэх юм бол одоо төлөвлөлтсөн одоо кодлцсон гэх юм уу те тэмүүл байсан тэгэл эмч хүн болсон тэрнээс одоо тийм актер одоо өөр мэрэгжлийн тийм актер хүчтэй мөрөөдөл зөрөөдөл бол ер нь үндсэндээ байгаагүй л гэж би хэлж байна. За яг зөвөр хэрэг би эмч болоогүй байсан бол юм болох байсан бэ гэж би зөвөр боддог үе дараа нь би тэгэх юм бол би нисгч болох байсан болоо гэж боддог шээ. Амарч л байсан нэг мэлэл дээгүүр за бүр нисгч нисгчтэй бүр байлдааны нисгч л болмоор санагддаг шээ. Мэлэн дээгүүр мэлэн хурдтал нисч ямар тэг ил санагддаг яа. Тэг имж сойлгоч хоёрын ижлэхэн болоо төстэй шин чанарууд нь юу байдаг юм бэ? Хүмүүс одоо имж гэхээр одоо сойлгоч юм уу гэл ёо даар ажилт мэжилдэг гэдэг. Таны хувьдлаар имж сойлгоч хоёрын адил орн болон төстэй шин чанарууд нь юу байдаг? За бас сайхан асуулт байна. Үндсэндээ одоо би эмчээр ажиллаад нэг 20 гаруй жил болж байна тийм. Эмэгтэйчүүдийн хавдрын чиглэлээр ер нь сонхож ажиллаж байсан. Одоо ч ажиллаж байгаа. Тэгээд мис цасл хагалгаач бас их хийдэг. Угаасаа үндсэн эмчилгээ нь мис цасл учраас. Аа яг эмч сүвлэгч гэх юм бол энэ үнэхээр нэрэ нэг нөгөө гэсэн салхах болохгүй тийм ойлголт л доо. Тэгээд манай сүвлэгч нар бол маш сайхан хүмүүс байдаг. Одоо үнэхээр жинхэнэ эмч хүнийхээ одоо зовлон зүтгүүр тэр одоо сэтгэл санаа биеийн одоо тэр ядрах зовх тэр бүгдийг хамгийн их мэдрэмтгий мэдэрдэг босоод бол ер нь совилгч нар тэгээд яста нэг алт шиг хүмүүс гэж юу боддгийг совилгч нарыг аа за ингээд бидний ярилцлагыг хүлээн аван энэ үнцэнтэй цаг хугацаанаас хомслон байж биднийг зориг ирсэн танд маш их баярлалаа. Глобал Ротракт гүд болон глобал үдирдэгч дээд сургуулийн зүгээс маш их талархлаа гэдэг хэлмээр байна. Ингээд таны ирээдүйн ажил үйлс амжилт тань хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. Баярлалаа. Бид хүн энэ удаагийн дугаараараа студидтэй нэгэн хүндтэй 3 цачны өрөө ирүүлээд байгаа. Агуу зүйл гэдэг бол энгийн зүйлүүдийн нэгтэр байдаг. Агуу ялалт гэдэг бол та нарын энгийн жирийн ялалтууд тэр дотроо өөрийгөө ялж байгаа ялалтаас эхэлдэг. Хоёрхан цагийг чи магадгүй нэг англи хэлээр давтах таа ч юм уу яг хичээлийн хийгдээ зарцуулчих чадах юм бол тэр бол чамд өөрт чинь маш том хөрөнгө оруулах гэж үлдээл гэсэн. Би одоо хүүхдтэй би бас туслах хэвээр байна гэдэг ойлгож байна.